Бүгд найрамдах Хятад улсын нийслэл Бээжин хотно болсон Монгол Хятадын бизнес форумын үеэр хоёр улсын бизнес эрхлэгчид 4.6 тэрбум Америк долларын санхүүжилт бүхий 36 гэрээ хэлтсэл байгуулсан байна. Хоёр орны аж ахуйн нэгжүүд байгаль орчин, уул уурхай, усан ангамж, гэр хорооллын дахин төлөвлөлт, худалдаа, зочид буудал, барилга, махан бүтээгдэхүүн боловсруулах үйлдвэр, төмөр зам, эрчим хүч, банк, санхүү, аялал жуулчлал зэрэг чиглэлээр хамтран ажиллахаар болсон байна. 2017 оны эцсийн байдлаар 2 орны гадаад худалдааны хэмжээ 6.7 тэрбум доллар төрсөн нь 2016 оныхоос 36% өссөн үзүүлэлт бөгөөд Монгол улсын нийт гадаад худалдааны 63% эзэлж байна. Хоёр улс 2020 он гэхэд гадаад худалдааны хэмжээг 10 тэрбум Америк доллар төрөх зорилтыг хамтран дэвшүүлээд байгаа юм аа.